Тэгэхээр Монголын Сагсан мөнгөний шигшээ баг өнөөдөр буюу 2 дугаар сарын 17-ны өдөр за орон нутгийн цагаар бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын 15 цаг 10 минутын үед Сөүл хотод газарсан. За тэд өнөөдөр яг одоо сэргэлтийн амралтаа хийгээд маргааш бид нар өглөө Гуамыг зорино. За баг тамирчдын хувьд бол маргааш Гуамыг зориод маргааш өдөөс хойш 16 цаг 30 минутын үед Гуамд газардна. За ингээд 19-ний өдөр бэлтгэлтэй ороод 20-ны өдөр орон нутгийн цагаар 17 цаг 30 минутад Гуамын шигшээ багтай зочлон тоглолтыг хийн. За энэ тоглолт бол Сиксгийн маш хариуцлагатай чухал тоглолт. Гуамын шигшээ багийг Монголын шигшээ баг 12 оноогоор илүү гарган хожих юм бол хэсгээс шалгарах магадлалаа хадгалж үлдэх юм а. 20-ны өдөр тэмцээнээ дуусгаад 21-ний өдөр Монгол орныг зориод за 22-ны өдөр Монголдо буугаад 23-ны өдөр тун чухал хариуцлагатай тоглолт буюу Японы шигшээ багийг Монгол хүлээн авч тоглоно. За Монгол Японы тоглолт энэ сарын 23-ны өдөр UJ Аренад өдрийн 13 цагт болох тус тавтай байна. Ингээд Монголын шигшээ багтаа чухал хариуцлагатай тоглолт хийх гэж байгаа. За энэ тоглолтод амжилт хүсье. Өргөцөгийн маань бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотоос мэдээлж байна.